Зүйл дандаа залуу насанд байдаг гэж хүн болгон ярьдаг. Ухаантай хүн болгон За ингээд ярьдаг. манай шинэ жилийн арга хэмжээ Энэ насыг нь уртасгах явагдаж байна. Тэгэхээр одоо уухгүй уух болоогүй шүү манай. За. Одоо гоё тост хийдэн, тост хийдэн, энэ хундагны үгийг хэлнэ. Өнөөдрийг бид нар нэгэн дээвэр дор цуглуулж нэг хүсэл зорилго гэж би түрүүнээс хойш ярьж байгаа. Энэ гоё урилгыг хүлээн өгч энийг санаачилж хийсэн хүмүүсийг энэ тайзан дээр гаргаж ирнэ. Тэгээд тэрний төлөөлөл бол мэдээж Pan Mongolia компани маань гүйцэтгэх захирал Баярын мэнд. Халагтай Оюунжаргал таныг тайзан дээр урьж байна. За бүгдээ гоё шинэ жил ой. За тайзан руу. Бүгдээ нааш анхаарлаа хандуулаарай. Хундага бариад. Тэгээ та нарын амьдрал тэгээ бидний бэлтгэж байгаа зүйл юу юм? Энэ жилийн хамгийн гоё онцлог зүйл юу байв? Ирэх жил юу бодож За, баярын мэнд, баярын мэнд. мэнд. Гоё Ямар ч гоё юм бэ манайхаан. Тэгээд захирал гоё үг хэлээд дуусангуут бүгдийн ёроолыг гарт луугаад бүгдээр шорон дээр хундага хагна шүү за юу. За ингээд инээд баяр баясгалан дүүр гоё үг сонсъё. Таныг микрофон дээр хүрч байна. Шууд уугнаа чи эхлүүлэхдээ дуусгачихдаг шүү дээ. Юу лээ чинь уг нь бол шампанс чинь хамгийн ард байдаг шүү дээ. Бас урдаа байж болдог юм бэ те. За гайгүй одоо урлагийн хүн гэж сэтгэн хүртэл одоо байх юм аа. За уг нь аягүй их бэлтжижсэн юм аа би тэгж юм ингэж юм гэд. Тэгсэн чинь сэтгэл хөдлөл өмнөд нь өмнө хойно ороод ерөөс боддоггүй. За тэгээд яг Тайхан Монголиа орж ирээд 2 жилийн хугацаа болсон байна. Би өнөөдрийн баярыг шинэ жилийнхээс илүү талархлын баяр гэж би харж байгаа. Яагаад гэхээр би та нартай миний хамт олон, миний баг бүрэлдэхүүн ерөөсөө л өнөө орой та нарын хамгийн гоё байлаа. Удахгүй яг ачааллын сар эхэлж байгаа тийм. А тэгээд бүтэн 2 жилийн хугацаанд анх одоо хоёр салоноор 2016 онд эхэлж исэн бол өнөөдөр одоо 300 гаруй салон, 500 гаруй хэсчин хэрэглэдэг болжээ. 21 аймгаар тархжээ. Тэр битгий хэл яг энд сууж байгаа урд Өвөр Монгол одоо хотоос хүртэл Өвөр Монгол улсаас хүртэл ирж одоо манай бүтээгдэхүүнийг хэрэглэж байгаа харилцагч хүртэл ирсэн байна. Тэгэхээр энэ юу хэлээд байна гэхээр та нар үнэхээр чанарыг барьд юм байна. Та нар үнэхээр хэрэглэгчээ баярлуулахыг хүсдэг юм байна. Тийм учраас тайхан өөрөө чанараар нэрээ утсаа хийсэн. Ийм учраас гайхалтай төрөх одоо таржээ. Тэгээ та нартайгаа ингээ эргээ харахад ах дүү амраг садан хамаатан юм шиг бид болчихсон байдаг. Заримдаа миний эгч ч юм шиг, заримдаа миний дүү ч юм шиг. Найз минь ч юм шиг. Ийм дотны холбоог бий болгож хамаатанаас илүү ах дүү болж найз болсон та нартайгаа хүн удаан жил найзлах гэж би хүсэж байна. Тэгээд 19 он бол бидний хувьд амжилтын он. Гайхалтай гайхалтай зүйлүүдийг яг энэ орой би хэлмээргүй байна. Миний баг бас ард ажиллаж байгаа. Тэгэхээр та нар өнөө орой зүгээр хамгийн сайхан зүйлүүдийг бүтсээр байгаа. Зарим нэг нь өчигдөр бас нойргүй хоносон гэсэн шүү дээ. Тэгэхээр өнөөдөр дахиад нойргүй хонох дээ. За ингээд олон үг нушаад юу хүү? Одоо бидэнд итгэж тий энэ зүйлийг хэрэглэгчдээ чанар гэдэг зүйлийг нэгдүгüрт барьж чаддаг. Хамгийн гол нь бид нар хэрэглэгчээ чанараар барьдаг, сэтгэлээр барьдаг тий. Сэтгэлийг эзэмдсэн байхад би энэ хаа явах вэ гэж тий. Тэгэхээр та нартаа одоо энэ оны хамгийн одоо энэ зүйлийн одоо энэ оны ирж байгаа оны хамгийн сайн сайхныг хүсье. Бид ирэх жил дахиад нөгөө сургалтаа явна. Цагтаа ирээрээ бид ирэх жил дахиад нөгөө шин шин содон зүйлүүдээрээ барина. Бид өнөөдөр хамтдаа хөгжиж хувь хүн хөгжинэ, байгууллага хөгжинэ, улс хөгжинэ. Тэгэхээр ингээд та нар нэг анзаардаггүй байж магадгүй. Миний хувьд бол анзаардаггүй байсан. А би эргээ харахаар маш одоо олон зүйлүүдийг улс эх орныхоо хөгжлийн өмнө бид нар нүдэнд харагдахгүй ч гэсэн хийдэг юм байна. Наад зах нь өнөөдрийн нийгэмд амьдарч байгаа хүмүүсийн үсийг гоё болгож гарна гэдэг. Үнэхээр та нар 60 хүнийг 20 юм шиг болгож чаддаг агуу алтан гартангууд. Тэгээд цөмөөрөө хамтдаа хөгжиж улс эх орныхоо төлөө олон зүйлийг хийж харилцагчдаа олон зүйлээр одоо бэлэг барихаас гадна үн удаан жил хамтдаа одоо дэвшиж явна шүү гэдгийг дахин дахин хэлмээр байна. Тэгээд та нарыг харсан чинь сандарч үг мэн давхцаад байх шиг байна. Ингээд шинэ оны мэнд хүргье. Ямар гоё яг мэдрэмжтэй те алга таш болохгүй шүү дээ одоо. Одоо зүгээр орилоод толгоогоос эсрэг байна биш. Ач холбогдлын төлөө амьдралын хамгийн утга учир үнэ бүхийн төлөө би бид хамгийн сайн хүсээрээ одоо бүгдээрээ ууж одоо. Яг үнэндээ дарсны тэгээд тэгээ суудаг те суугаад яг яах гээд байгаа юм бүгдээрээ. Тэгээд суугаа хагас цээж зураг авах гээд одоо эрчүүдээ нөгөө түрүүний гарч ирсэн эрчүүд бүгдээрээ суухгүй шүү. Дэргэдээ байгаа таньж ч танихгүй ч бүсгүйчүүдээ бүлжид өрөөд. Бас нэг гоо үзэсгэлэнтэй бүсгүйг тайзан дээр өрье. Бид бүхний баяр дээр хүндэтгэж хүртсэн ирсэн. Хийж дэги. Сайхан биш үү? За, тэгээд гэрчүүдээ зүгээр битгий суугаарай. Өнөөдрийн шинэ жил заавал нөгөө байдаг шиг байх албагүй. Өнөөдөр эхнээсээ гоё энэ байгаа бүх бүсгүйчүүдийг хамтдаа баярлуулцгаая. Тэгээд та нарын энэ шинэ жилийн баяр хэзээ ч мартахгүй гоё байгаасай гэж хүсэж байна. Шинэ жилийн баяр хийж байна.